Эрүүл мэндийн салбар Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт 5 зорилт бүхий 22 ажлыг хийж хэрэгжүүлэх үүрэг хүлээсэн юм а. Өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн салбар үйл ажиллагааны хөтөлбөрөө 90 гаруй хуваар биелүүлсэн амжилтаар ам цагаан хулгам жилээ өгтөж байна. Эрүүл мэндийн салбар засгийн газрын 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөрт 5 зорилт бүхий 21 ажлыг хийж хэрэгжүүлэх үр хүлээсэн юм. Энэ нь нэн тэргүүнд 52,000 эрүүл мэндийн ажилтны нөр их хөдөлмөр, Монгол Улсын засгийн газраас эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалт тулгунцэн асуудлыг шуурхаа шийдвэрлэсний үр дүн юм. Мөн дэлхийн хамтын нийгэмлэг, олон улсын байгууллага, Түн шурнуудын хамтын ажиллагааны оролцоо тусламж дэмжлэг ихээхэн хувь нэмэр оруулсныг энд онцлон тэмдэглэе. Эрүүл мэндийн салбар өнгөрсөн 4 жилийн хугацаанд хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалахад чиглэсэн бодлого үйл ажиллагаагаа хэрхэн хэрэгжүүлснэ төм олондоо тайлгнаж байна. Эрүүл мэндийн салбарт тогтолцооны өөрчлөлт хийлээ. Эрүүл мэндийн тогтолцоо нь үндсэн 8 чиглэлтэй. Энэ нь нийгмийн эрүүл мэнд, эмнэлгийн тусламж үйлчилгээ, хүний нөөц, санхүүжилт, эрүүл мэндийн технологи, эм зөв, мэдээллийн технологи, эрүүл мэндийн засаглал гэсэн 8 чиглэл юм. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт эрүүл мэндийн тогтолцооны чиглэлийг цогцоор нь авч үзэж, олон талт үйл ажиллагаа явуулсны үр дүнд Улаанбаатар хотод Монгол хүний дундаж наслалт 71.6, улсын хэмжээнд 70.2 болж нэмэгдлээ. Салбарын бодлого хууль эрх зүйн орчинд шинчилэлт хийлээ. Эрүүл мэндийн салбарын эрх зүйн шинчилийн хүрээнд төрөөс эрүүл мэндийн талаар 2026 он хүртэл баримтлах 10 жилийн бодлогыг тодорхойлж, эрүүл мэндийн тухай хууль, доо нарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулан, халдвар төвчнөө сэргийлэх хянах, их хүүхэд нөхөн үржихүйн эрүүл мэнд, элэг бүтэн Монгол, эрүүл шүд эрүүл хүүхэд, осол гинтлээ сэргийлэх зэрэг 8 үндэсний хөтөлбөр боловсруулан баталж, аливаа өвчнөөс урдчлан сэргийлэх арга хэмжээг өргөн цар хүрээтэй зохион байгууллаа. Олон улсын жишгэлний цэн эрт илрүүлэх урдчлан сэргийлэх үзэлгийн тогтолцоог бүрдүүллээ. Монгол Улсын хэмжээнд 2019 онд нийт 101,219 хүн эрт илрүүлгийн үзлэгт хамрагджээ. Хүн амын нас хүйс, эрүүл мэндийн эрсдэл суурилсан урдчлан сэргийлэх, эрт илрүүлэг үзлэгийг анхудаа эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн өвчлөл эндэгдлийн 2 дахь шалтгаан болж байгаа 1752 хорт авдрын тохиолдлыг эрт үед нь оншилж эмчилгээнд хамрууллаа. Үзэлгээр 3 хүн тутмын 1 нь таргалт, чихрийн шижин, артерийн даралт ихсэг өвчтэй байгааг илрүүлэн зүрхний шигдээс, тархины харвалт зэрэг өвчнөөс сэргийлж хянах боломжийг бүрдүүлж байна. Энэ үйл ажиллагаанд эрүүл мэндийн даатгалын сангаас 10 тэрбум төгрөг зарцуулаад байна. Монгол Улсын засгийн газар ард иргэдээ өвдөхөөс өмнө урдчлан сэргийлэхэд онцгойлон анхаарч 2019-2020 онд төсвийг тус тус нэмэгдүүлж улсын их хурлаар батлууллаа. Тухайлбал урдчлан сэргийлэх үзлэгт 2019 онд 10.1 тэрбум төгрөг зарцуулсан бол энэ онд 13.8 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 23.9 тэрбум төгрөг болголоо. Элэгний цэв вирусын халдвартай 8521 хүнийг эмчилж, элэгний хатуур нь хорт авдраас сэргийлж чадлаа. Хүн амын дундах өвчлөл, нас баралтын гол шалтгаан болж байгаа элэгний ВЦ вирусын халдварын тархалтыг бууруулах, Монгол Улсын засгийн газраас баталсан элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна. Өнөөгийн байдлаар 1.3 сая хүн ВЦ вирус илрүүлэх үзлэг шинжилгээнд орж, Ц вирусын эмчилгээнд 22,000 хүн хамрагдаж, 8521 хүн эмчлэгдлээ. Мөн В вирусын эмчилгээнд 15,000 хүн хамрагдлаа. Хөтөлбөрийн хэрэгжилтийн хугацаанд эрүүл мэндийн даатгалын сангаас нийт 48.9 тэрбум төгрөг зарцуулж, ВЦ вирусын эсрэг эмийг 60-100% хөнгөлж байна.
Ийхүү элэгний Ц вирусын шин халдварыг таслан зогсоох, элэгний хор тавдрын шалтгаант нас баралтыг эрс бууруулах, тогтвортой хөгжлийн зорилттой хүрэхээр эрүүл мэндийн салбар итгэл төгс ажиллаж байна. Монгол улс элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж, дэлхийн загвар хөтөлбөр болсныг дэлхийн эрүүл мэндийн байгууллага саашааж, дэлхийн хепатитийн өдрийг илрүүлээ, эмчлэх уриан дор манай улсад анхудаа зохион байгууллаа. Энэ үеэр хамтдаа ярилцъя дугуй ширээний ярилцлага зохион байгуулж, вируст хепатит төдийгүй халдвар төвчний өрөөгийн байдал, тулгынцэн асуудал, шийдвэрлэх арга замын талаар олон улсын түвшинд ярилцж туршлаг солилцлоо. Дотоодын нийт бүтээгдэхүүн дэвслэх салбарын санхүүжилтийн хувь нэмэгдлээ. Монгол Улсын Засгийн газар эрүүл мэндийн салбарын санхүүжилт төсвийг тогтвортой нэмэгдүүлж 2016 онд 691.1 тэрбум төгрөг байсныг 2020 онд 964.6 тэрбум төгрөг буюу 40% нэмэгдүүллээ. Ингэснээр эрэгтэй шилжүүлэн суулгах, диализийн эмчилгээ, дархлаа дарангуйлах, олон эмийн дасалтаа сүрвээгийн эмийн санхүүжилтийг төр 100% хариуцдаг боллоо. Тухайлбал, диализийн эмчилгээнд нэг хүн сард дунджаар 1.4 сая, жилд 16.6 сая төгрөг зарцуулах шаардлагатай болдог. Анх бол хоёр аппараттай байгуулагдж ирсэн. Тэгээ сүүлийн жилүүд бол манай засгаас аппаратын тоог нэмэгдүүлж өгч байгаа. Одоо нэг эмчилгээ, гемодиализ эмчилгээ хийхэд бол нэг удаагийн 4 цагийн оролтонд бол дунджаар нэг 140-с 180 мянган төгрөгийн зардал гардаг. За энийг бол Монгол улсын төсвөөс шийдэж өгч байгаа. Мөн Монгол улсын 21 аймгийн одоо 20-д энэ гемодиализ эмчилгээ хийгдэж байна. Гемодиализ аппарат нь 2018 оноос эхлэн орсон. Аппаратны хүрээлтийг бол маш элбэг байгаа. Энэ төр засгаас гемодиализийн аппаратын хөнгөлтөд болгосон явдал бол одоо маш их баярлаж явдаг. Энэ төр засгаас хийж байгаа ажлын ажил ард түмэнд бол одоо хүрч байгаагийн нэг жишээ гэж бид одоо бүгд баярлаж явдаг юм аа. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд энэхүү эмчилгээнд хамрагдаж байгаа 910 хүн тэдний гэр бүлд нь учрах санхүүгийн дарамтыг төр ийхүү бууруулж байна. Салбарын хөрөнгө оруулалт 4 жилд 420 тэрбум төгрөгөөр нэмэгдлээ. 4 жилийн хугацаанд улсын хэмжээнд 70 шин эмнэлэг өргөтгөлийн барилга ашигланд орлоо. Ингэснээр ард иргэд маань эмнэлгийн тусламж үйлчилгээг ая тухтай орчноос авах боломж бүрдэж байгаа юм аа. Олон жил царцаагдсан үндэсний оншилгоо эмчилгээний төвийг 2019 онд ашиглалтанд оруулж, манай улс анхудаа изотопын үйлдвэртэй хор тавдар болон олон төрлийн өвчнийг эрт үед нь эдийн түвшинд оншилж, эмчлэх хамгийн сүүлийн үеийн техник технологи нэвтрүүлээ. 17 төрлийн оншилгоо эмчилгээг нэг дор үзүүлэх чадвартай анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эмнэлэг ашиглалтанд орж, иргэдэд үйлчилж байна. Нийслэлийн сангийн хайрханд үүрэгтэй 200 ортой жишиг эмнэлэг энэ онд ашиглалтанд орж, иргэд төв газрыг зорих шаардлагагүй болж, үндсэн мэрэгжлийн 17, төрөлжсөн нарийн мэрэгжлийн 11 төрлийн тусламж үйлчилгээг амьдрэг үүргээсээ авдаг болно. Энэ эмнэлгийн нэг онцлог нь юу вэ гэхээр одоо зөвхөн барилгын өрөөд одоо эмнэлэг бол барьсан гэж тооцдог юм байна. Тоног төхөөрөмжийг нь бүгдийг нь тавьж өгнө. Тавилгуудыг нь бүгдийг нь тавьж өгнө. Хүний нөөцийг нь илтгэж. Тэгвэл бүгдийг нь ийж бүрдлэр нь одоо ерөнхийдөө асуудлыг бол шийдэж байгаа. Эрүүл мэндийн салбарт 15 царцаагдсан барилга байсан бол одоо царцаагдсан барилга зогссон төсөл хөтөлбөр байхгүй. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд тоног төхөөрөмжийн шинжилэл, хүртээмжийн асуудал ихээхэн чухал билээ. Төсвийн хөрөнгө оруулалтаар улсын 3-р төв эмнэлэгт өндөр хүчин чадал бүхий ИМРА 2.3 тэрбум төгрөгийн ангиографийн аппарат, хавдар судлалын үндэсний төвд хавдрыг өндөр давтамжийн долгионоор түлэх шин төрлийн эмчилгээний аппарат, үндэсний төвүүд болон аймгийн нэгдсэн эмнэлгүүдийг яаралтай тусламж, эрчим тэмчилгээнд нэн шаардлагатай 5.8 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжөөр хангаж, нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж сайжирлаа.
Монгол улсын засгийн газар эрүүл мэндийн салбарын асуудлыг эхний ээлжинд эрен бэлэн анхаарсны үр дүнд эрүүл мэндийн байгууллагуудад анхудаа угаарын хий, хорт хий илрүүлэх багж тоног төхөөрөмжтэй болж дүүргийн төвшөндөж хордлогыг оншлох чадвартай боллоо. Төргөн тусламжийн автомашины парк шинчилэл 90% хүрлээ. 2016-аас 2020 онд 21 аймаг нийслэлийн эрүүл мэндийн байгууллагуудыг 400 гаруй автомашинаар хангаж парк шинчиллийг 90 гаруй хувьд хүргэлээ. Мөн иж бүрэн тоноглогдсон зайн оншилгоо бүхий автомашиныг Булган, Увс, Сүхбаатар, Өвөр хангай, Хөвсгөл аймгийн эмнэлэгт нийлүүлж орон нутгийн хүн амд үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээг сайжрууллаа. Хөдөө орон нутгийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэхэд хамгийн гол чухал одоо тусламж үйлчилгээний чадам чинь одоо тулах чадвар сайтай машин байдаг. Ер нь сүүлийн одоо жилүүдэд тулах чадвар сайтай машинаар манай хөдөө орон нутг бол маш сайн хангагдж байгаа. Одоо манай Чингэлтэй эрүүл мэндийн төв ялангуяа хүүхдийн тасагт энэ яал тусламжийн энэ хэрэг маш хэрэгтэй. А манай одоо хуучин тэрэг мань бас 6-7 жил явцсан. Тэгээ одоо бас үйл ажиллагаа явуулах гэж хөөхтэй байсан. За өнөөдөр тэгээ бид бас шинэ тэрэг авсандаа маш их баяртай байна. Тэмбүүг устгын үйл ажиллагаа үр дүнтэй үргэлжилж байна. 2019 оны 7-р сараас Тэмбүүг устгын үйл ажиллагааг орон даяар эхлүүлж үзлэг шинжилгээнд 370 гаруй мянган хүн хамруулж уг өвчний 4079 шин тохиолдлыг илрүүлж имчиллээ. Энэ үйл ажиллагааны үр дүнд жирэмсэн ихээс ураг дамжих төрөлхийн тэмбүүг устгах нөхцөл бүрдэж байгааг эмч мэрэгжилтнүүд хэлж байна. Өнгөрсөн одоо хагас жилийн хугацаанд бид 860 хүүхдийг тэмүү өвчнөөс сэргээлж ээж нь одоо илрүүлээд эмчлээд одоо 860 хүүхэд төгөөс бид нэр хамгаалж чадсан юм амжилттай байгаа. А үр дүнгээс ингээ харахад бол төрөлхийн тэмбүүг өвчнийг бид нэр бууруулан авалмаар устгах чадах одоо ийм зорилт бол харагдаж байна. Үзлэг шинжилгээнд сайн дураараа хамрагдаж байгаа хүний тоо 2 дахин өсч иргэд эрүүл мэндэд анхаардаг боллоо. Энэ арга хэмжээг аймаг сумын засаг захиргааны байгууллагууд дэмжин идэвхийлэн оролцож эхнээсээ Тэмбүүгүү сум орон нутаг болж байна. Сүрье өвчний эвтэлрүүлэх үзлэг 4 дахин нэмэгдлээ. Хүн ам ялангуяа хүүхэд залуучуудын дунд мэддэхгүйгээр тархаж байсан сүрьегийн халдвар өвчлөлийг эрт илрүүлэх эмчлэх арга хэмжээг шуурхаавч хэрэгжүүлж байна. Тухайлбал нийслэлийн ерөнхий боловсролын 49 сургуулийн багш сурагчдыг урчин сэргийлэх үзлэг шинжилгээнд хамрууллаа. Сүүлийн 2 жилд давхарцсан тоогоор 250 гаруй мянган хүнд сүрьегийн үзлэг хийж 727 шин тохиолдлыг илрүүлж эмчиллээ. Түүнчлэн манай эмч мэрэгжилтэн Эрдэмтэн судлаачид олон эмэн дасалтай сүрьегийн 24 сарын эмчилгээг 9 сар болгож богиносгосон нь энэ өвчнөөр шаналж байгаа иргэдийн сэтгэлийн дарамтыг бууруулж итгэл найдварыг сэргээсэн ажил боллоо. Энэ эмчилгээг өнөөдрийн байдлаар дэлхийн 5 орнд нэвтрүүлээд байгаа юм. 1990 оноос хойш шинээр болон дахин сэргэж байгаа өвчний чиглэлээр эрүүл мэндийн салбар олон улсын түвшинд хамтран ажиллаж, энэ хүрээнд Монгол улсын ерөнхий сайдын нэвэлдор сүрьегүй АС ТВ-г бий болгох арга замыг хайхан сэдвэрт олон улсын эрдэм шинжилгээний хурал зохион байгууллаа. Үүний үр дүнд Азийн улс орнуудтай сүрье өвчний чиглэлээр туршлага солилцсон идэвхтэй хамтын ажиллагааг өрнүүлж байна. 2015-2016 онд сүрьегийн тоног төхөөрөмжөд 1.1 тэрбум төгрөг зарцуулж байсан бол сүүлийн 2 жилд улсын төсөв олон улсын байгууллага төсөл хөтөлбөрийн хүрээнд 5.8 тэрбум төгрөг зарцууллаа. Монгол улсын засгийн газар болон олон улсын байгууллага төсөл хөтөлбөрийн хөрөнгө оруулалтаар 32 зөөврийн эрэнтгийн аппарат эрүүл мэндийн байгууллагуудад олголоо. 19 оны сүүлчээр 25 жил одоо шинчлэгдээгүй байсан суурин эрентген аппарата дижитал технологи руу одоо шилжүүлсэн байдлаар эрентген аппарата шинчилсэн байгаа. За ингэснээр бол зургийн чанар сайжирсан. Эмчнэрийн одоо онш тавилтад бол эргэлзээтэй байдлууд харьцангуй одоо багассан. Сүрьегийн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлж сүүлийн үеийн Gen Expert аппаратыг нэг шаардлагатай байсан 38 эмнэлэгт нийлүүлж 2 сарын хугацаанд оншилдог байсан эмин тесвэртэй сүрьег 2 цагийн дотор оншилдог боллоо.
2020 оны төсвийн хөрөнгө оруулалтын хүрээнд 21 аймаг 9 дүүрэг дижитал эрэнтгийн аппаратаар бүрэн хангагдана. Жин эксперт гэж номон дээр ярьдаг байсан бол одоо Өвөрхангай аймгийнхаа бүсийн төвийн аппаратаар онцлоод хэрэглэх нэ тэгээд тэрчсэн маань энэ коронавирустэй холбоод ярих юм бол уушгины одоо сүрэгээр өвдсөн хүн бол мэдээж энэ вирусуудыг авах та ямархан байх байдаг. Тэгээд энэ сүрийн өвчин дэлгэрэхгүй одоо эрт илрүүлнэ гэдэг нь хамгийн чухал ажилтнаар гэж ойлгож байна. Сүрийн өвчний онцлохын тулд бид нар халдварт өвчин судлалын үндэсний төв рүү сорцоо илгээдэг байсан. За тэгэхээр энэ аппараттай болсноор болоод бид нар сорц илгээхгүй өвчтнийхөө шинжилгээг бол 2 цагийн дотор хариуг нь гаргаад эмчилгээ онцлогооных асуудлыг шийдэх юм бүрэн боломжтой болж байгаа. За мөн түншлэн энэ аппараттай болсноор бэлгийн замаар дамжих халдварт өвчин аялагны БЦ вирусийн одоо халдварыг онцлоорыг нь солиод одоо хийх бүрэн боломжтой. Ингэхээр онцлогийн баталгаажилт бол орон нутагт сайжирна гэсэн үг юм аа. Тав хөгжлөх насны хүүхдийн эндэгдлийг бууруллаа. Сүүлийн жилүүдэд төдийлөн буурахгүй байсан тав хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 1990 оноос хойш бүх хугацаанд хамгийн бага түвшинд буюу 4.7%-аар буурлаа. Улс орны хөгжлийн түвшинг илэрхийлдэг хүүхдийн эндэгдэл ийхүү буурсан нь эрүүл мэндийн салбарын ажилтнуудын хичээл зүтгэл, засгийн газрын тууштай дэмжлэгийн үр дүн билээ. Засгийн газар Их хүүхдийн өвчлөл эндэгдлийг бууруулах чиглэлээр олон талаар хэмжээг үе шаттайгаар хэрэгжүүлж байгаагийн дотроос хатгааны вакцин, дутуу нэран, амьсгал хямралын гачаалыг сүр пактанд хэрэглэж эмчлэх зардлыг шийдвэрлэсэн нь тав хүртэлх насны хүүхдийн эндэгдэл буурахад чухал нөлөө үзүүлсэн. Мөн ихийн эндэгдэл буурсан сайхан үзүүлэлттэй хулгын жилтэйгэ золгож байна. Энэ юуны үндсэн дээрээс ингэж бууруулж чадваа гэхээр нэгдүгээрт нь хүний нөөцийг хангалттай чадахшуулж байна. А улмаар цаашдаа улам чадахшуулах шаардлагатай. А эмнэлгийн тоног төхөөрөмж бол хүүхдийн одоо хувьд бараг 100% шинжлэгдсэн. А дараа нь им эмнэлгийн хэрэгслэл ер сайжирсан. За халдвар хамгааллын асуудал маш чухал байдаг. Тэгэхээр халдвар хамгааллын асуудал дээр бид нар бол ерс шинжилт хийсэн. Ихийн ноцтой хүндрэлийн тоог ингээд сүүлийн 4 жилээр аваад үзэх юм бол 16 онд бол 308 тохиолдол байсан бол одоо 2019 онд 224 болтлоо буурсан ийм байна. Үр хүүхдийн ирээдүйд учирч бол 200 гаруй өвчнөөс урдчлан сэргийлэх хөтөлбөр хэрэгжүүлж байна. Шүдний өвчлөл, зүрх судас, бөөр, хоол боловсруулах зэрэг 200 гаруй өвчнээ шалтгаан болдог. Монгол Улсын Засгийн газар анхудаа эрүүл шүд, эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөр батлан хэрэгжүүлж 4.6 тэрбум төгрөг улсын төсвөөс зарцуулж 100 гаруй мянган хүүхдийн шүдийг эмчиллээ. Ийхүү хүүхэд нэгбүртэй хурц ажиллахын төлөө онцгойлон анхаарч 2020 онд эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөрт дахин 6.7 тэрбум төгрөг улсын төсвөөс зарцуулна. Энэхүү үйл ажиллагаанд хувийн хөвшлийн эмнэлгүүд манлайлан оролцож байгааг тэмдэглэн хэлэхэд таатай байна. Өрхийн эмнэлгийн нэг иргэнд ногдох тарифыг 2 дахин нэмэгдүүллээ. Өрхийн эрүүл мэндийн төвийн нэг иргэнд ноогдох тариф 15,200 төгрөг байсныг 2 дахин нэмэгдүүлж 30,000 төгрөг болгож, анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж сайжрах нөхцөлийг бүрдүүллээ. Түүнчлэн өрх, сумын эмнэлэг тусламж үйлчилгээний нэр төрлөө нэмэгдүүлж, улсын төсвөөс гадна эрүүл мэндийн даатгалаас санхүүжих давхар боломж бий боллоо. Мөн иргэд анхан шатанд шинжилгээ оншилгоо, сэргээн засах, өдрийн болон гэрийн эмчилгээ авах болсон нь чухамдаа хүндээ хүрсэн ажил хэмээн иргэд нэн талархалтай байна. Аслагдсан сум хороонд мобайл технологи нэвтрүүллээ. Эрүүл мэндийн 134 байгууллагад мобайл технологи нэвтрүүлэн аслагдсан хүн ам, отор нүүдлэр яваа малчид Ахмад Настан, их хүүхэд зэрэг 150 гаруй мянган хүнд халдварт болон халдварт ус өвчний 8 төрлийн үзлэг оншилгоог өрх гэр малчны хотонд үзүүлж байна. Мобайл технологийн үр дүнд даралтны аппарат чагнууртаа дуудлаганд явдаг байсан эмч одоо зүрхний цахилгаан бичлэг, эхо оншилгоо, цусанд сахар, холестерин, элэгний ВЦ вирус, хеликобактер,
билгийн замаар дамжих халдвар зэргийг газар дээр нь уншиж, гэр бүлийн бүх гишүүдэд нэгэн зэрэг цогц үйлчилгээ үзүүлж байна. Энэхүү үйл ажиллагаа бүх нийтийн эрүүл мэндийн хамралт хэнийг ч орхигдуулахгүй зарчмыг хэрэгжүүлж байгаа сайн туршлага гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн хэмжээнд үнэлэгдэж байна. Эрүүл мэндийн салбар 100 гаруй шин эмчилгээ, техник технологи нэвтрүүллээ. Сүүлийн 4 жилийн хугацаанд эрүүл мэндийн салбарт 100 гаруй шин техник технологи нэвтрүүлж, иргэд эх орондоо олон төрлийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг авах боломж бүрдлээ. Заримаас нь дурдвал Улсын 1-р төв эмнэлгийн донороос шүрмэс суулгах хангалгаа, улсын 2-р төв эмнэлгийн хит өндөр давтамжит долгионоор төлөх эмчилгээ, улсын 3-р төв эмнэлгийн зүрхний агшилт дэмжигч төхөөрөмж суулгах мэс засал, тарих судасны цүлхэнгийн хангалгаа, хавдар судлалын үндэсний төвийн элэгний хавдрыг эрт үед нь өндөр долгионоор төлөх эмчилгээ, гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн өвдөгний үйинд бүтэн үе суулгах мэс засал Амгалан амарч газар Умайн салс давхаргыг өндөр давтамжит радио долгионоор төлөх улсын 1-2-3-р төв эмнэлэг хавдар судлалын үндэсний төвийн залуу эмчнэр хамтран 3 настай хүүхдэд чихний дэлбээ нөхөн сэргээх мэс заслыг анхудаа амжилттай хийлээ. Мөн Баян хонгор хөвсгөл Баяулгийн аймгийн эмчнэр түнх өвдөгний үе солих элэг тайрах мэс заслыг орон нутагт амжилттай хийлээ. Одоогийн байдлаар 338 хүнд элэг бөөр, ясны чүмэг шилжүүлэн суулгах нэс заслыг их орондоо амжилттай хийж, гадаад эмчилгээнд зарцуулагдах мөнгөн урсгалыг бууруллаа. За, улсын 3-р төв эмнэлэг бол сүүлийн 3-4 жилд бол зүрх тархины бүхэл чиглэлд ялангуяа зүрхний судсан дотоорх, тархины судсан дотоорх онцлогоо эмчилгээний нийтдээ 60 гаруй технологи нэвтрсэн байж байгаа. Яг энэ технологи бүрийн ард бол Монгол улсын иргэд гадаад орнд эрүүл мэндийн шалтгаанаар онцлогоо эмчилгээнд зайлшгүй амрагдах энэ урсгалыг эрс багсгаж чадсан. Гадаад орнд онцлогоо эмчилгээ нь зайлшгүй шаардлагаар илгээх чагсаалт байж байгаа. Энэ чагсаалтаас бол зүрхний мэс заслын чиглэлээр бол нэг өвчин, за тархины мэс заслын чиглэлээр бол хоёр өвчин бол асуулсан байж байгаа. Түүнчлэн цусан бүтээгдэхүүнд үйлдвэрлэл хадгалах үйл ажиллагаанд 15 шин технологи нэвтрүүлж, цусны нөөцийг 5.5 дахин нэмэгдүүлж, чанарын баталгаа аюулгүй байдлын ISO стандартыг хангаж, олон улсын түвшинд хүрлээ. Эрүүл мэндийн салбар 2016-аас 2020 он. Эрүүл мэндийн салбарын хөдөлгөгч хүч болсон хүний нөөцийн асуудал хамгаас чухлаа. Тиймээс ч улсын төсөл хөтөлбөрийн хүрээнд 31 тэргүүлэг чиглэлээр 800 гаруй эмч мэрэгжилтнийг дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад багаар нь сургасны үр дүнд 100 гаруй эмчилгээний шин арга технологи, инновацийг эх орондоо амжилттай нутагшуулж, манай улсад эмчлэгдгүй 39 өвчнийг 26 болгон бууруулсан юм. Бид зөвхөн нарийн мэрэгжлийн эмчнэр төдийгүй бүх шатны ялангуяа багийн эмчнэрийг улсын зардлаар 3 жил тутам сургах хөтөлбөрийг боловсрууллаа. Улсын хэмжээнд ажиллаж байгаа 973 багийн эмчийг 5 чиглэлээр 2 сарын хугацаатаа мэрэгжил дээшлүүлэх сургалтанд энэ оноос шаттараатаа хамруулна. Энэ нь 10 жил тасраад байсан Монгол эмчнэрийн 6-р их хурлын шийдвэрийн нэг үр дүн юм. Уг хурлыг Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрөлсөхийн ивэлдор өнгөрсөн оны 10-р сард төрийн ордон зохион байгуулж, эрүүл мэндийн салбар олсон амжилт бүтээл, тулгымцсан асуудал, бодлого чиглэлээ ярилцаж тодорхой шийдэл шийдвэрт хүрсэн. Эмч нарын 6-р их хурлаас гарсан шийдвэрүүд биелэлээ шуурхаа олж, ажил хэрэг болж байна. Тухайлбал эрүүл мэндийн ажилтнуудад олгох үр дүнгийн урамшууллыг сард 20%, үлрэлд 60 хүртэл хөв болгож нэмэгдүүлэх шийдвэрийг засгийн газар хурлын дараахан гаргасныг дээр дурдсан. Мэргэжлээрээ 25 ба түүнээс дээш жил ажилласан эмч мэргэжилтнүүд зөвлөх зэрэг авах,
ажлын дайланд үндэслэн багцаагийг тооцож, эмчлэг хэрхэн хугацааг сунгах шийдвэр хэрэгжиж байгаад ахмад эмч нар тадорхалтай байна. Цаашид эмч нарын их хурлыг тасалдуулгүй 4 жил тутамд зохион байгуулж байх шийдвэрийг Монгол улсын засгийн газар гаргасан юм. Улаан бурхан өвчний дэгдлээс сэргийлж чадлаа. Улаан бурхан өвчний дархлал тогтцын үндэсний судалгааг анх удаа хийж 5-аас 20 насны хүүхэд залуучуудын дунд уг өвчний дархлал тогтцын төвшин буурсан байсныг тогтоолоо. Дэлхийн олон улс орнд улаан бурхан өвчин дэгдэж, хүүхдийн амь нас эндэж байсан үед бид улаан бурханы нэмэлт дархлаажуулалтыг 1.7 тэрбум төгрөг босгон 510 мянган хүүхдэд цаг үеэ олж хийснээр өвчлөлөөс сэргийллээ. Энэ үйл ажиллагаа нь Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бидний хамтын ажиллагааны үр шим юм. Эрүүл мэндийн салбарт цахим технологийн шинчилэлт хийлээ. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цахимжуулан эмчилгээ оншилгооны дүрсэн мэдээллийг эмнэлэг хооронд солилцох үйл ажиллагааг үндэсний төвшөнд нэвтрүүлж эхэллээ. Улсын 1-р төв эмнэлэг Хинтэй аймгийн Нэгдсэн эмнэлэгтэй цахимаар холбогдож улсын 1, 2, 3-р төв эмнэлгүүд өвчний оншилгоо шинжилгээний мэдээлэл солилцсон хамтран ажиллаж байна. Манай улсын 1-р төв эмнэлгийн хувьд бол сүүлийн жилүүдэд өмнөх жилүүдэд бодох юм бол харьцангуйгаар тоног төхөөрөмж болон шин техник технологийн нэвтрүүлэх тал дээр эрүүл мэндийн яамнаас бол онцгой анхааран ажиллаж байгаа. За энэ өөрчлөлтийн хүрээнд бид бүхэн зохион байгуулалтын хувьд бол нэлээд өөрчлөлтүүдийг мөн хийсэн. Ингэснээр одоо амбулаториор болон хэвтэн эмчилүүлж байгаа үйлчлүүлэгчд хүрэх хүртээмж мөн сайжирсан. Төвч хэрэгдэл нэлээдгүй хугаар ингээд багасна бас бид бүхний судалгаагаар харагдаж байгаамаа. Эмч мэрэгжилтнүүдэд зориулан онлайн болон танхимын сургалт хийхэд цахим төв байгуулж, нарийн мэрэгжлийн эмч нараас шуурхай зөвлөгөө авах туршлага солилцох боломжийг бүрдүүллээ. Энэ нь цаг хугацаа, хөрөнгө мөнгө хэмнэж, тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах чухал арга хэмжээ боллоо гэж эмч мэрэгжилтнүүд үнэлж байна. Цахимжуур, эрт илрүүлэг, урдчлан сэргийлэх үдлэг шинжилгээний бүртгэл мэдээлэл цахимжиж, эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээг боловсронгуй боллоо. Мөн эрүүл мэндийн даатгалын сангаас хэдэн төгрөг хөнгөснийг иргэн өөрөө хянах боломжтой боллоо. Цахимжуур нэвтрүүлсний үр дүнд иргэд сард 1 удаа олгодог байсан хөнгөлтөө эмийг боломжтой үедээ авч байна. Эрүүл мэндийн байгууллагууд цахимаар үзэлгийн цаг болон шинжилгээний хариугаа авах эхлэл тавигдсанаар иргэд эмнэлгийн тусламж үйлчилгээг хүндрэл чирэгдэлгүй авах боломж бий болж байна. Цахим эрүүл мэнд төслийн хүрээнд улсын 1, 2, 3-р төв эмнэлэг 21 аймагтай шууд холбогдож нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээг үзүүлдэг болж байна. Их нэран зайн оншилгоо төслийн шугамар их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвтэй холбогдох онлайн сургалтын танхимыг 21 аймагт байгуулж 1400 гаруй эмч мэрэгжилтнийг сургалаа. Алсын зайн оншилгоо эмчилгээний үр дүнд үйлчлүүлэгчдийг лавлгаа шатны төв рүү шилжүүлэх явдал эрс буурч байна. Түүнчлэн үндэсний оншилгоо эмчилгээний төвтэй онлайнаар холбогдох иж бүрэн тоноглогдсон автомашиныг Булган, Овс, Сүхбаатар, Өвөр хангай, Хөвсгөл аймагт олгож, иргэд явуулын болон алсын зайн оншилгоо эмчилгээний хосолсон тусламж үйлчилгээг газар дээр нь авч байна. Гин тухайн хадад баруун гар хөл сулрсан гэсэн дуудлагаар очсон. А дуудлагаар очиход даралт их өндөр, зүүн талд харвалт өгсөн байх магадлалтай юм хүн байна. За амжилттай зам чөлөөтэй юу? За баг хүрэлтэндээ бэлдүүлжээ яа. Эрүүл мэндийн даатгал иргэддээ илүү ойртлоо. Монгол улсын засгийн газрын тогтоолоор эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрыг байгуулж, эрүүл мэндийн даатгалыг иргэддээ ойртуулан тусламж үйлчилгээний хүрээг тэллээ. Өндөр өртөгтэй зарим төрлийн тусламж үйлчилгээний шаардлагатай эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн нэр төрлийг 612 болгон өргөжүүлж, зардлын 75% иргэдийн халааснаас бус эрүүл мэндийн даатгалын сангаас гаргаж байна.
мөн сэргээн засах, гэрээр үзүүлэх болон өдрийн эмчилгээний зардал 2.5-аас 3 дахин нэмэгдэж, иргэдэд ирэх санхүүгийн ачаалал буурхын зэрэгцээ эмч мэрэгжилтнүүдийн ажил хөдөлмөрийн үнэлгээг нэмэгдүүлсэн чухал алхам боллоо. Түүнчлэн 5 хүртэлх насны хүүхдийн 174 төрлийн эмэнд 50-80%, насанд хүрэгчдийн 638 нэрийн эмэнд 20-92% хөнгөлөлт үзүүлж байна. Иргэд хувийн хөвшлийн эмнэлэгт хэвтэн эмчлүүлэхдээ 175,000 төгрөгийн хөнгөлөлт эдэлдэг байсан бол одоо 400,000 төгрөг болж улс хувийн хөвшлийн эмнэлгийн даатгалын санхүүжилт ижил төвшөнд хүрлээ. Ер нь бол хувийн эмнэлгүүдэд даатгалыг ингээ үе шаттайгаар нэмэл яваад байна л да. Манайх гэхэд 7 төрлийн даатгал хэрэгжиж эхэлсэн байна. Юу гэхэлэр хөвтүүлэн эмчлэх байна, өндөр өртөгт байна, БЦ вирусын даатгал байна, хөнгөвчлөх, химийн эмчилгээ, за диализ гэдэг ийм төрлүүд нэмэгдэж яваад байна. Тэгэхээр энэ даатгал маань хэрэгжиж байна гэдэг маань хувь хүний карманаас гарах мөнгө нь багасна. Хувийн эмчилгээд хэрэгжиж байна. Дээрээс нь тусламжаа одоо дуртай газараа, хүссэн газараа чанартай тусламжууд авах ийм боломж нэгдэд өсвөлөлөхөстэй л их ач холбогдолтой байгаа юм л да. За, даатгуулагч иргэн бол манай эрүүл мэндийн даатгалын сангаас бол 13 төрлийн тусламж үзүүлэх авах хэрэгтэй байгаа. Эмийн ууны өнгөлт болон амбулаторийн тусламж үзүүлэхийн онцлогоо шинжилгээ, хэвтийн эмчлэх тусламж үзүүлэхээр их мэдчих. Сүүлд бол эрүүл мэндийн даатгалын тухай хувьд орсон өөрчлөлтийн дагуу бол магадгүй итгэмжлэгдсэн спорт клубыг үүсгэх боломжтой болсон байна. Ер нь бол иргэд бол энэ бүх үйлчлэгийг бол ер нь жигд хүртэмжтэй аваад явж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн орлого зарлах бол өмнөх засгийн газрын үед бол орлого нь үргэлж зарлагаасаа их явсан байгаа, харилцаа айдлгүй явсан байгаа. Энэ засгийн газрын үед бол эрүүл мэндийн даатгалын сангийн орлого зарлах бол тухайн жилийн орлогыг тухайн жилд нь зарцуулна гэсэн бодлогыг байгуулж байгаа. Энэ нь бол одоо эрүүл мэндийн салбарт гарсан бол хамгийн чухал шийдвэрүүдийн нэг байгаа. Мөн уламжлалт ангаах ухааны тусламж үйлчилгээний суурь тарифыг 2.3 дахин нэмэгдүүлж 250,000 төгрөг болгосон нь уламжлалт ангаах ухааны хөгжилд хөг нэмлээ. Монголын уламжлалт ангаах ухааны өв соёлыг хадгалах хамгаалах үүднээс эрүүл мэндийн сайдын санаачлагаар Монголын уламжлалт ангаах ухааны 108 батыг бол ингээд бүтээж байгаа. За, энэ бүтээл гарснаараа энэ уламжлалт ангаах ухааны чиглэлэрх одоо эрдэм судлалын ажил, оточ марамбуудын эртний бүтээлүүд маань бол нэгтгэдэж тойрогж ингэж гарах юм. Ийхүү эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээмж, чанар, нэр төрөл сайжирч, хувь хүнээс гарах төлбөрийн хэмжээ багасч, хүлээгдэл буурч, иргэд эрүүл мэндийн даатгалын үр шимийг бодтоор хүртэх боломж бүрдэж байна. Эрүүл мэндийн салбар 2016-аас 2020 он. Эмч мэрэгжилтнүүдийн үндсэн цалин 47%, нэмэгдэл хөлс урамшууллын хамт 60.5%-аар нэмэгдлээ. 2014 оноос хойш нэгч төгрөгөөр нэмэгдээгүй байсан цалин урамшууллыг Хөрөл сүхийн засгийн газар 2018 оны 9-р сарын 1-ээс 8%, ингэхдээ ажлын ачааллын дийлэнхийг үүрдэг совилогч, бусад мэрэгжилтний цалинг 2-3 зэрэглэлээс 4-5 зэрэглэлээр шилжүүлснээр цалин 40%. 2019 оны 1-р сарын 1-ээс засгийн газар цалинг дахин 8% нэмэгдүүлж, эмч нарын цалинг 4-5 зэрэглэлээс 6-7 зэрэглэлээр шилжүүлсний үр дүнд эмч нарын цалин 55% нэмэгдсэн. 2020 оны 1-р сарын 1-ээс засгийн газар цалинг 3 дахь удаага 8% нэмэгдүүлж, үүний зэрэгцээ эрүүл мэндийн салбарын ажилтнуудын төрд ажилласан жилийн нэмэгдлийг анхудаа 5-25% нэмэгдүүллээ. Улмаар 2020 оны 1-р сарын 1-ээс эрүүл мэндийн ажилтны үр дүнгийн урамшууллыг сард 15%, улиралд 45% байсныг сард 20%, улиралд 60% болгон нэмэгдүүлсэн шийдвэрийг засгийн газар гаргалаа. Ингэснээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд ихэмчийн үндсэн цалин 41%, нэмэгдэл урамшууллын хамт 56%, совилогч болон бусад ажлагчдын үндсэн цалин 49%, нэмэгдэл урамшууллын хамт 65%-аар тус тус нэмэгдлээ. За, ингэснээр одоо нарийн мэргэжлийн эмч нар Улаанбаатар хот болон хөдөөд
аймгийн нэгдсэн эмнэлэгт одоо ажилласнараа ижил төвсний цалин авч авдаг юм боллоо. Энэ нь одоо эмч нарыг шилжилт хөдөлгөөнийг бууруулахад одоо нэлээд дөрөвтэй одоо эрг ачаал бүхэлдээ ажил боллоо. За мөн төвчлэн одоо эмч эмнэлгийн мэрэгчлэлтний одоо шинийн цагийн нэмэгдэл. За мөн одоо хийм бас нөхцөлийн нэмэгдэл. За ажлын үр дүнгийн мөнгө урамшууллын асуудлыг одоо бас шийдвэрлэлээ. Ингэснээр одоо эмч эмнэлгийн мэрэгчлэлтний одоо цалин өсөний хангамж одоо сайжирч тэдний одоо амьдрал одоо дээшлэх үнтэй одоо хувь нэмэр боллоо. Түүнчлэн Монгол Улсын Засгийн газраас эрүүл мэндийн ажилтны нийгмийн хамгааллын хөтөлбөрийг батллаа. Ингэснээр салбарын ажилтны орон сууц, ажлын нөхцөл, сургалт, хөдөлмөрийн аюулгүй байдал зэрэг асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэж байна. Нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед хариу арга хэмжээ авах шинэ тогтолцоо бүрдлээ. Нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал үүсгэж болзошгүй 600 гаруй халдвар төвчний дэгдэлт, хийм, цацрагийн хордлого, байгалийн гамшигт үед салбар хоорондоо шуурхай мэдээлэл солилцох, эрсдлийн үнэлгээ хийх, хариу арга хэмжээ авах нэгдсэн тогтолцоог бүрдүүллээ. Коронавирусын халдварын аюул хажууд ирсэн байгаа энэ үед бол тусдын эмнэлэг гаргах ийм одоо бодлого төлөвлөгөөтэй байгаа. Энэ 300 ортой эмнэлгээ яралтай ашиглалтанд оруулад эхний ээжинд хүн амын дунд халдвар тарсан үед зөвхөн энэ эмнэлгээ одоо энэ өвчлөлд зориулах ийм одоо бэлтгэлийг хангаж байгаа. Энэ үед цахим хурал, сургалт зохион байгуулах, салбар хоорондын хамтарсан ширээний дасгал сургуулилт хийх зэрэг олон талт үйл ажиллагааг хэрэгжүүлж, нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлыг цаг хугацаа алдалгүй эрүүл мэндийн болон эдийн засгийн хохирол багтаа давн туулах, олон улсын эрүүл мэндийн дүрмийг хэрэгжүүлэх чадвах тодорхой төвшинд бүрдээд байна. Засгийн газрын мөрийн хөтөлбөрийг дүгнэх 2020 онд бид дараах ажлуудыг хийж, хүн амынхаа эрүүл мэндийг хамгаалах үйлст хүчин зүтгэнэ. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр нас хүйс, эрүүл мэндийн эрсдлээс суурилан халдварт болон халдварт ус өвчнээ урдчлан сэргийлэх үзэлгээг эрчимжүүлж, эрт илрүүлгийн хамралтыг хоёр дахин нэмэгдүүлнэ. 21 аймгийн эрүүл мэндийн газрын дижитал эрентгийн аппаратаар бүрэн хангаж, орон нутгийн эрүүл мэндийн байгууллагуудын сүрьегийн оншилгооны чадвархийг нэмэгдүүлнэ. Эрүүл шүд, эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийн санхүүжилтийг нэмэгдүүлэн, хүүхдийн шүд цоорх өвчний тархалтыг 30% бууруулна. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн байдлыг сайжруулах, эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг дэмжих үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ. Эмнэлгийн тусламж хүний нөөцийн чиглэлээр хүүхдэд эрхтэн шилжүүлэн суулгах нэс заслыг гол төлөв гадаад оронд хийлгэж байсан бол энэ онд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хүүхдэд элэг шилжүүлэн суулгах хандлагаа хийхээр бэлтгэл ажлыг хангаад байна. Яаралтай тусламжийн үндэсний сүлжээ буюу колл центр байгуулж амь тэнсэн үеийн тусламж үйлчилгээг газар дээр нь шуурхаа үзүүлдэг болно. Анхан шатны эрүүл мэндийн байгууллагыг цахимжуулж, эрүүл мэндийн салбарын нэгдсэн цахим тогтолцоог бүрдүүлнэ. Төрөлжсөн мэрэгжлийн тусламж үйлчилгээг өргөжүүлж, эхний ээлжинд улсын нэгдүгээр төв имлэг, үндэсний оншилгоо имчилгээний төвд харвалт шигдээсийн нэгж байгуулна. Оншилгоо имчилгээний удирдамжийн олон улсын сүлжээнд нэгдэж, эмнэл зүйн дэлхийн стандартыг нэвтрүүлнэ. Орон нутгийн эрүүл мэндийн байгууллагад эмнэлгийн тусгай мэрэгжилтэн эмч сувилагч мэрэгшүүлэх сургалтын эрх олгож хүний нөөцийг нэмэгдүүлнэ. Хөрөнгө оруулалтын чиглэлээр Арангай, Орхон, Булган аймаг нийслэлийн Багдуур дүүргийн эрүүл мэндийн байгууллагыг компьютер томографта болгож хөдөө орон нутаг аслагдсан дүүргийн оншилгооны чадвархийг нэмэгдүүлнэ. 300 ортой төрхимлэг гэрэнтологийн үндэсний төв, төлөнхийн төвийг ашиглалтанд оруулна. 21 аймгийн эрүүл мэндийн байгууллагыг бүрэн тоноглогдсон туулах чадвар сайтай автомашин бүхий явуулын амбулаториор хангана.
Ховд аймгийн бүсийн оншилгоо эмчилгээний төвийг өргөтгөж, хан уул чингэлтэй дүүрэгт жишиг имлэг шинээр байгуулна. Орчин үеийн стандартад нийцсэн эко технологи бүхий 6 сумын эрүүл мэндийн төв, 10 өрхийн эрүүл мэндийн төв байгуулна. Засаг захиргааны байгууллагатай хамтарч эрүүл мэндийн ажилтнуудад зориулсан орон сууц барих газар дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэнэ. Энэхүү эрүүл мэндийн салбар Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрийн бидэнд оногдсон үүрэг даалгаврыг 2020 онд бүрэн хэрэгжүүлж дэлхийн хамтын нийгэмлэгийн өмнө авсан амлалт тогтвортой өвчлийн зорилтод хүрнэ гэдэгтээ итгэл төгсөнө. Хувьтай хүн үздэг хулхан жилдээ эргэн бүр эрүүл инх амар амгалан байхын эрүүл өргөё. Эрүүл мэндийн салбар 2016-аас 2020 он.